1995 оны Улсын баяр наадам 512 хүчтэн зодолсноос Дархан аварга Бат-Эрдэнэ 9-5 түрүүлж Улсын зан Мөнх-Эрдэнэ 8-5 3 дахь удаагаа үзүүрлээ. Наадмын дараа Монголын үндэсний бөхийн холбоо нь Цэцэдийн зөвлөлийн элчний хурлаар бөхийн дүрмээ өөрчилж гурав зүүрлсэн Мөнх-Эрдэнэт Арслан мөн Балжин Нямад аварга цол олголоо. За сквер сэжигчсэн барьцсан лоо 300 барьцгүй сэжээ туттуу буцлаа сум явзар. За энэ чанаас тахимд тийм соёлдог байх юм бол сайхан жац байгаа юм да скверийн хувьд бол. Сугадаа авлаа. За хоёр сугаар нь тэмдэглээд аргагүй цацаж ядаж байна да. За сайхан барьцан түрлээ дээ. За мордлоо, тонгорлоо, ард нь гар. За мордлоо, тонгорлоо, ард нь гарлаа, сууйлаа. За мөн илтгэсээр байгаа хаялаа да. За Тунсанзан Аймгийн Арслан өсөх хоёр хоёрын барилдаан дарагдаж байна. За энэ хоёрын барилдаан удахгүй их үзүүштэй үнэхээр багтууштай барилдаан гаргаж барилдах нь тодорхой. За хэн ч хаяж болно. Хэн илүү зориг гаргаж ухаан зарсан хаях байх. Зүүн гараараа сөрүүлж сэнжигний барьцаас дарж барьцгаад өсөх хоёрын хувьд бол энийг маш их зөв барьц сонгож бариад байна даа ер нь. За суулаа, дутуудлаа. Барьц задлаад баруун талд нэг суугаад дутуудаж байна ганц тогтоцсон. За дахиад сугадлаа та. За мөч хамаагүй ярьж байна да. За дахиад сугадлаа та. За мөч хамаагүй ярьж байна да. За сугадаж явж байгаа ганц маш цэцгэлээ. Ранга энгийн тариацсан тариат Аймгийн Арслан өсөх хоёр улсын зан гандах долоо Монгол улсын зан цолын болзол хангалаа. Ардын хосолын 74 жилийн ойн өхөр наадмын 30 бүхийн барилдаан шөвгийн дөрөвт зааны болзол хангаж үлдсэн аймгийн Арслан өсөх хоёр долоо даваа дотоод тойрч явна. За Мөнх-Эрдэнэ зан ард нь гарчихлаа да. Арангай аймгийн Булган сумын харьяат Монголын иргэний агаарын тээврийн МИАТ бүхийн дэвжээний бөх Монгол улсын зан Мөнх-Эрдэнэ ардын хувьсгалын 74 жилийн ойн ихээр наадмын хүчил бүхийн барилдаанд үзүүр түрүү улаалтгаар шалгарч үлдлээ. Улсын зан Мөнх-Эрдэнэ 3 дахь удаагаа үзүүр түрүүнд шалгарч үлдэж байгаа юм. Ардын хувьсгалын 74 жилийн ойн ихээр наадмад долоо дууж Монгол улсын зан цол бүрдсэн Өсөх хоёрт Монгол улсын зааны тэмдэг үнэмлэхийг гардуулж байна. Тэнтэй энгийн хүндлэгэр сумын харьяат өгөх Монгол улсын дархан аварга Бат-Эрдэнэ улсын арслан Балжиннямаар 8 давж ардын хувьсгалын 74 жилийн ойн ихээр наадамд үзүүр түрүү улаалтгаар шалгарч үлдлээ. За Бат-Эрдэнэ шуулгадад татаад түр жогоогүй зэжиглээ. Монгол ардын хувьсгалын эв алдар 74 жилийн ойд их баяр наадмын хүчил бүхийн барилдаанд энэ Тээмгэн Хүндлэгэр сумын харьяат энэ тамирын хүч спорт хорооны бүхэн Монгол улсын спортын гавьяат тамирчин Монгол улсын далай даян дархан аварга Балмаа Нямбуугийн Бат-Эрдэнэ түрүүлж Архангай аймгийн Булган сумын харьяат Монголын иргэний агаарын тээврийн МИАТ бүхийн дэвжээний бөх Монгол улсын зан Дуламжавын Мөнх-Эрдэнэ үзүүрлээ. 1996 оны улсын баяр наадам 512 хүчтэн барилдаснаас Дархан аварга Бат-Эрдэнэ түрүүлж Архангай аймгийн Булган сумын харьяат улсын арслан Мөнх-Эрдэнэ 8 даван үзүүрлээ. Хоёр эрдэнэ 4 цаг гарan барилдаж од түгсэн хойно хаялцлаа. За Цэрэн Мунцаг заанч мөнч гашир барилдаж байгаа юм да энэ наадамд бол ер нь. Тун илүү хөдөлгөөн гаргахгүй барилдаад байгаа юм. Сумын явзар бол хурдтай. Ер нь бол мэхэндээ хүчтэй. Зүгээр жаахан хий гаргаж болох юм. За, Огцог шав түрүүлсэн золгох чадсангүй. Ер нь золгоод авъя гэж бодож байгаа болтой Цэрэнмун дарж барилдах ёстой байна дээ. За, Цэрэнмун цагаан сая зайлаа дутуудлаа. За, хутгалаа. Хуудсаар мордож мордлоо. Мөшиглээ. Хариугүй суучих чи хутгалаа Сумъяабазар. Лавлаа. Өөрөнгөн хожир сумын харьяат бүх Монгол улсын начин Сумъяабазар улсын зан Цэрэн пунцгаар долоо давж Монгол улсын зааны болзол хангалаа. За, аргагүй нэг бяртай байгаа нь харагдлаа да. Хав дөрвөлжин барьцаанаас хутгаад хоёулаан залуу бяртай хүч тэнцвүүхэн улсууд яач болдгүй гарцаагүй алхуулгүй хутгалаа да. За, улсын зан Болорсүрэн хүүдээ баяр хүргэж байна. Ойн их наадмын үзүүр дөрөв улаалдах аварга арслан хоёр зүүн баруун талын жигүүр дээрээс дэвэн дэвсээр гарч ирлээ. Одоо л татаж магадгүй байх юм. Далбааны нараар хөөр тойруулаад байсан. Энэ аль түрүүл ингэж барих гээд байсан бэ? Одоо хийвгүй бол одоо харин. Оргиод гаргаад ирлээ. Тэр дасгаж болон татчих шинжтэй байсан. Монгол улсын тулгар төр байгуулагдсны 790, ардын хувьсгалын 75 жилийн ойн үхээр наадмад Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат өгөх Монгол улсын дээр дурдах далай даян Дархан аварга Бат Эрдэнэ түрүүлж Архангай аймгийн Булган сумын харьяат өгөх улсын арслан Мөнх Эрдэнэ үзүүрлээ. 1997 оны улсын баяр наадам 512 хүчтэн зодолсноос Дархан аварга Бат Эрдэнэ 95 33 насандан улсын чанартай наадамд 10 дахь удаагаа түрүүлж Архангай аймгийн Булган сумын харьяат улсын арслан Мөнх Эрдэнэ 8 таван цагийг эзэлсэн их аварга Догдог шороодон 33 тайдаан 5 дахь удаагаа үзүүрлээ. За, залуу заан начин хоёр заагаан тогтох заан баруун хөлөөр авсан толгойг нь ургаад дарц байсан дамжаад баруун хөлөөр авчихлаа. Өргөөлөө гаргаад ирлээ. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат өгөх улсын начин авгай самдангийн сүхбат улсын заан ган тогтохоор тавдавлаа. За, Сумъяабазар за суган доогуур сэжсэн. За, энэ чараас за мөн сайхан лав атгажтэй. За, гутгаа ирэхэн чирнэ Сумъяабазар заанаас эндээс тонгорлоо. За, одоо бол гутгаа ирэх болов. Гутгалаа. За, чацаар зааж байна харин. Аргагүй чацтаа бүр өлгөж дээш нь гаргаж ирээд дороо ижиглээ. Архангай аймгийн Батсангэл сумын харьяат өгөх Монгол улсын залуу заан өсөх хоёр улсын заан Сумъяабазараар тав давж шөвгөрлөө. За, жацны хэрэгч гарлаа да. 6 даваа шөвгийн 8 шалгар шүлдээд байна. Залуу хэлбэг 6 даваа шөвгийн 8 дэллээ. За, баруун талд нь суулаа да. Өргөлөө. Гаргаад ирлээ. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Гоцос тэвжээний залуу Гоцос тэвжээнийг өгөх улсын начин Сүхбат улсын зан өсөх хоёроор 6 давлаа. За, баруун талд нь ерөөсөө зүгээр сул зогсож байгаа өгч байгаа байх юм. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат хүч спорт хорооны өгөх Монгол улсын дархан аварга Бат Эрдэнэ улсын зан Хөрлөбаатараар долоо давлаа. За, энэ чинээс гарын сайшин тойруулаад очих мэтгээр. За, дахиад суулаа. Ард нь гарч тойрлогоо зүгээр сэжчихлээ. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Хотос бүхийн түвжээний бүх улсын начин Сүхбат улсын аварга Балжиннямаар долоо давж Монгол улсын заан цолны болзол хангалаа. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат бүх улсын начин Сүхбат Сайхан, аймгийн начин Чулуунбаатар, цэргийн арслан Сүхбаатар, аймгийн арслан Ажаахүү, залуу бөх Элбэг цэргийн зан Балжинням нар төв цэнгэлдэх хүрээлэнг тойрон үзэгч олондоо мэндчилж байна. За, арслан чирэн том зай ихгүй л элдэж байна. За, харин Сүхбат илүү гүйцэтгэлээ. За, энд чанаас хавираа өсгийдөө эрс мэдх юм. За, шуудагдаа барьснаас шууд түрээд татад түрээд элдчихлээ сая. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат Монгол улсын дархан аварга Бат Эрдэнэ улсын зан Цэрэн пунцгаар 8 давж үзүүр дөрөв улаалт гар шалгарч үлдлээ. Энэ тээвний өмнө сумын харьяа дахь Монгол улсын дархан аварга Бат-Эрдэнэ 8-5 туг тойрч явна. За тав дахь удаагаа одоо шөвгөө дөрвөлцөн авирчлаа. За тав дахь удаагаа одоо шөвгөө дөрвөлцөн авирчлаа. За харин шороо дуугүй юу? За мөч гоё авирсан да харин. За эндээс харахад бол ер нь уначих гэлтэй харагдсан. Архангай аймгийн Булган сумын харьяат өгөх Монгол улсын арслан Мөнх-Эрдэнэ. За хөлийн цэц асуулуу давсан гэж харсан бололтой байна. Давсан гэж шийдэж байгаа бололтой байна. Мөнх-Эрдэнэ Монгол улсын үндэсний их баяр наадамд 5 дахь удаагаа шөвг үзүүр түрүү улаалгаар шалгарч үлдлээ. Ирч магадгүй бол Мөнх-Эрдэнээс гуядаа байж болох юм. Тэгэхээр толгой чээж юм дээр байхад гуядах нөхцөл муутай тонгойлохгүй бол гуядаж болохгүй. За хамаагүй шийдсэн мэх хийж болох юм да давхар ачлаа. За яг шуудагдсан байсан ба давхар ачих гээд угсалтан татчихлаа. Монголын үндэсний их баяр наадмын 44-ийн барилдаанд Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат Монгол улсын даяар дурсагдах далайдын дархан аварга Бат-Эрдэнэ түрүүлж Архангай аймгийн Булган сумын харьяат бүх Монгол улсын хүчит арслан Мөнх-Эрдэнэ үзүүрлээ. Монгол түмний үндэсний их баяр наадам 76 дахь жилдээ ийнхүү өндөрлөлөө. Монгол газрын элгэнд ургасан хүн зон Монгол үндэстэн бүр энэ өдрийн өнгөөр ирэх жилээ тодорхойлж, энэ өдрийн тэнгэр, энэ өдрийн нараар ирээдүйг нь төсөөлдөг билээ. Эх орныхоо тэнгэрт нартай, үүлтэй, сэвэл зүр салхитай, дуслах бороотой монголчууд бид сайхан наадцгаалаа. Энэ наадмын өнгөөр ирэх жилийн өнгөө тодорхойллоо. 1998 оны улсын баяр наадам 512 хүчинд зодолсноос Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат Дархан аварга Бат-Эрдэнэ 9-5 түрүүлж Өвөрхангай аймгийн Хужирт сумын уугуул улсын зан Сумъявазар 8-5 үзүүрлээ. Сумъявазар зааны төрсөн эцэг нь 1976 1982 онд шөвгийн дөрөв шалгарч байсан Долгорсүрэн заан бөгөөд нагдсан 1934 оны наадмын түрүүвэх өлдийн улаан хүзүү тэмээх дэлэг арслан билээ. Өрхөндөө хүрлээ дээ. Ус аймгийн Наранбулаг сумын харьяат алдар спорт хорооны өх Монгол улсын аварга Балжинням шинэгээр начны болзол хангасан цэргийн арслан Мягмар сүрэнгээр 7 давлаа. За хоёр заанаас бариа зөрүүн дээрээс нэлээн уран барилдаан гарахаар шинжтэй боллоо. Баруун хөлийн аваад хөлийн авахт нь дагуулж гуйдаад тэр мунзаг зан за мөн аргагүй бяр тавиагаа харууллаа да. Хөлийн авахт нь дэрчгээр нь дагуулад мөшгөчхөж байна. Завхан аймгийн Цагаан чулуу сумын харьяат Монгол улсын зан Цэрэнбунзаг улсын залуу зан Сүхбатар долоо давж их шивгүүт шалгарч үлдлээ. Ардын хувьсгалын 77 жил үндэсний баяр наадмын хүчит бөхийн барилдаанд Монгол улсын начин цолгорцсон хүдэр ширэг долоон начин маань төв цэнгэл дэх хоёр хүрээлэнгийн нар зөв тойрч наадамчин олондоо хүндэтгэл илэрхийлж байна. За мөн Бяртай зан шиг гаргаж ирж байна да. Ийм л сайхан уран барилдаан үзүүлэх гээд байсан. Хутгах тэр чигээр тэр хөлөөрөө түрж хөөсөөр байгаад мэхийн гүйцээлээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Ардын хувьсгалын яруу алдарт 76 жилийн үндэсний их баяр наадмын хүчит бөхийн барилдаанд 512 бөх барилдсанаас их шивэгт Монгол улсын далайн дархан аварга Бат-Эрдэнэ, улсын аварга Балжинням, улсын залуу зан Цэрэнпунцаг, улсын залуу зан Сумъявазар нар шалгарч үлдлээ. За Балжинням аварга зүүн. Яг тэр талаараа шуудагдсан байсан. Шуудагдаад нөгөө тал руу татаж төрнө гэж бодож хөл сэмрээ цөмрөөд тэнд нь зайлаад суулгаж байгаа байх. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат хүчит спорт хорооны бүх Монгол улсын дээр тусах далай Дархан аварга Бат-Эрдэнэ энэ жилийн баяр наадамд үзүүр түрүү улаалтахаар чалгарч үлдлээ. За эндээс хутгаа ормоор байсан хавираад за их сонин барилдаан болох юм яг мэдрэмжээрээ хавирсан боловч өөр дөрөн татж хавирч байхын Сэрмуцэг зан. Өвөрхангай аймгийн Хужирт сумын харьяат бүх улсын зан Сумъяабазар улсын зан Сэрэмбунцгаар 8 давж ардын төрийн их наадамд үзүүр түрүү улаалтахаар шалгарч үлдлээ. За ийм их жин ихтэй хүнийг одоо давуулна гэдэг бол гэсэн. За. За эцэс эндээс хутгаал ирж магадгүй. За. За бяртай байгаа юм их сонин юм даа. Одоо. Ийм хамаагүй барилдаж байгаа юм уу? Одоо ийм их бяртай байгаа юм уу? Сая бол тэнд нь дарчихмаар байсан толгойг нь уургалаад дахиж нөгөө тал руугаан босгож тэнцвэр алдуулаад тогтоож байгаа байх юм. За ингээд нэлээн ноцолсоны эцэст бол за зүүн гараар авлаа. Одоо баруун гараар шуудагдана. Шуудагдсан ч байж магадгүй байна. Зүгээр яг тодорхой харагдахгүй мордлоо, датлаа. Энэ жилийн үндэсний их баяр наадмын 30 төвхийн барилдаанд 512 өгөх барилцсанаас Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат өгөх Монгол улсын даяар улс дахь далай Дархан аварга Монгол улсын гавьяат тамирчин Бат-Эрдэнэ 10 дахь удаагаа түрүүлж Өвөрхангай аймгийн Хужирт сумын харьяат өгөх Монгол улсын залуу зан Сумъяабазар үзүүрлэлээ. 1999 оны улсын баяр наадамд 512 бүх барилдаснаас Дархан аварга Бат-Эрдэнэ 95 35 насандаа улсад 11 дахь удаагаа түрүүлж Баянмөнх аваргын 10 түрүүлсэн амжилтыг давлаа. Өвөрхангай аймгийн Хужирт сумын уугуул улсын зан Сумъяабазар 8 даван төрийнхөө их баяр наадамд 2 дахь удаагаа үзүүрлэлээ. Баярлалаа. За тэр барьцан дээрээс гүрч чадахгүй байсан сая тэр барьцнаас хоёр ихэд татаж авирал гүйцэж өвдөглүүллээ дээ. Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат өгөх улсын нэчин Ганбат, улсын нэчин Доржсамбуугаар 5 давж 16-ад чөвгөрч үлдлээ. За Ганбат начин Ганболзааныг шуудагдаж төр хөөсөр байгаа давчихлаа. Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат улсын нэчин Ганбат, улсын зан Ганболдоор 6 давж шөвгийн 8 чалгарч үлдлээ. За давууллаа, шуудагдлаа. Ганц гарц утсан учраас хэцүүлээ зүгээр цааш нь сэжээд л нэг яадаг юм бол хуйтлаа. За маш ярьтай аралтай маш гуйтлаа да. За харин одоо л нэг яг барих шиг боллоо. За ийм үед л одоо хөгжүүлж гисэн кинор байх ёстой. За барьц дөнгөж тавиулангуут Сумъяабазар татчих шиг бололтой. Өвөрхангай аймгийн Хужир сумын харьяат Алтай третийн бөх Монгол улсын зан Сумъяабазар 6 давж шөвгийн 8-нд үлдлээ. За сүүлийн жилүүдэд төрсөн таван залуу зааны гурав нь үлдээд байна. Улсын зан Цэрэн Бунцэг, улсын зан Өсөхбаяр, улсын зан Сумъяабазар нар шөвгийн 8 чалгарч үлдлээ. Доош За. Ганбат Балжинням аваргын цөөн хөлөөр аваад ард ийш дэрдээ суулгаж байна. Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат алдар нийгэмлэгийн бөх улсын начин Ганбат улсын аварга Балжиннямаар долоо давж Монгол улсын зан цолын болзол хангалаа. За Өсөхбаяр зан сая Хоёр дугаар нь харцлаг тавиад цасан дараа явуулаа. Гаргаж ирсэн. Архангай аймгийн Цэнгэл сумын харьяат биеийн тамирын спортын алдар нийгэмлэгийн бөх Монгол улсын залуу зан Өсөхбаяр улсын арслан Мөнх-Эрдэнээр За Сумъяабазар Цэрэн Бунцэг зааныг шуудагнаас татаад авчихлаа. Өвөрхангай аймгийн хужир сумын харьяат улсын зан Сумъяабазар улсын зан Цэрэн Бунцгаар долоо давж шөвгийн дөрөвт үлдлээ. Улсын зан Цэрэн Бунцгийн Суугснаа барьчих юм. Долоо давж улсын зан цол хүртсэн. За, гонх начгаас одоо шийдсэн гэхээс мэдэхээр боллоо. За, аллаа. Толгойг нь ургалаад авлаа. 8 зүүрлсэн. За, Гашир толгойг нь ургалаа шуудагдаад авсан да. Улсын начин Ганбатыг толгой гар хоёрын ургалдаараа шуудаг нэвэрсэн нүрээд авлаа. За, өргөд гаргаад ирсэн давраг. За, сая нэг сайхан өргөж гаргаад дутуудаа гутгалаа. Гутгалаа. Аваа явчихлаа. За, авахгүй нэг одоо бэр за шир аварга шуудагтад татаж хутгаад авчихч байна. Хэнтий энгийн өмнөд дэлгэр сумын харьяат Монгол улсын дээр дурсагдах далайн дархан аварга Монгол улсын хөдөлмөрийн баатар Бат Эрдэнэ ардын хувьсгалын 78 жил үндэсний их баяр наадмын хүчит бөхийн барилдаанд үзүүр дөрөв улаалтахаар шалгарч бэлдлээ. За, шуудагчихлаа. За, давууллаа да. Давууллаа, давуулсан одоо хавирлаа. Ахаад хавирлаа, ахаад давууллаа, сугандан сэжлээ. За, масаны энд хутгаа аваад сайхан байлаа. За, гаргаад ирлээ. За, мөн зоригтой давуулж ээж өргүүллээ дээ. Монгол улсын зан сумын авазар Өвөрхангай аймгийн Харварын сумын харьяат Алтай Тэрэтийн бүх Монгол улсын зан сумын авазар улсын зан Өсөхбаяраар 8 давж тэргүүн байр булаалтахаар шалгарч үлдлээ. Улсын зан сумын одоо тодорхой. За, одоо дахиад хориолоод авчихсан байгаа. За, араас нь авчихлаа. Одоо энэ чинээс татна л да. Дараа холбоо сонин юм дан гэж бодоод. Аа, Аа, татчихлаа да. Ардын хувьсгалын 78 жилийн үндэсний их баяр наадамд Хэнтий аймгийн Үндэслэгэр сумын харьяат Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын дээр дурсагдах далайдын дархан аварга Бадмааны Бат Эрдэнэ 11 дахь удаагаа түрүүллээ. Өвөрхангай аймгийн Харварын сумын харьяат Алтай тэрээ компани бөх Монгол улсын зан сумын авазар хоёр дахь төрийн наадамд үзүүрлэлээ. 2000 оны улсын баяр наадамд 512 хүчсэн зодголсноос Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат улсын зан Жижиг Сүхбат 9-5 түрүүлж Увс аймгийн Эргэс сумын уугуул 20 дугаар зууны манлай бөх Баян-Мөнхийн хүү улсын зан Ган тогтох 8 давж үзүүрлэлээ. Түрүүлсэн Сүхбатад Монгол улсын арслан цололголоо. Зан Ган тогтноор сэрүү барилцаа болоод барилцаад авлаа. Улсын зан Сүхбат улсын зан сумын авазар нар тодорхой барьцан зөрч барилцаж яваагүй юм. За, улсын зан Өсөхбаяр, улсын зан Ганбатыг давхар сугадаад араар нь мордлоо мэхэн гүйцээлээ. Зүүн тахимдаад дутуудахт нь үндсэн хөлн дээр нь араар нь мордоод мэхэн гүйцээж байна. Архангай аймгийн Батцэнгэл сумын Ариат Бриж группийн бүх Монгол улсын залуу зан Өсөхбаяр, улсын зан Ганбатар долоо давж шөвгөн дөрөвтэй шалгаран үлдлээ. Уран барилдааны гаргаж байна да улсын зан Өсөхбаяр. Улсын зан Сүхбат, улсын зан сумын авазар нар сумын авазар зан элгүүлсэн барьцтай улсын зан Сүхбат сэнжигний барьцтай болсон байна. За, энэ хоёр заанаас бүжигнэсэн уран сайхан барилдаан наадамчин олныг хөндлөжүүлсэн уран сайхан барилдааны гарган да. Улсын дархан аварга Бат Эрдэнэ улсын арслан Мөнх нар тодорхой барьцан дүрж барилж яваагүй юм. За, улсын зан Сүхбат, улсын зан сумын авазар нар баруун талаараа золгоод барилцаад авлаа. За, сумын авазар зааны зүүн гар нь сул яваад байх юм да. Эндээс баруун талдаа буцгаад зүүн талдаа гар давхар ачиж болох юм. Сүхбат зааны за хэлж дуусаагүй байхад гар ачаад мэхэн гүйцээж байна. Төв аймгийн Сэргэлэн сумын Ариат Буян компани Буян бөхийн дэвжээний бүх Монгол улсын залуу зан Агван Самдангийн Сүхбат Өвөрхангай аймгийн Хужирт сумын Ариат Эрэл компани бөх улсын зан сумын авазраа долоо давж шөвгийн дөрөвтэй шалгаран үлдлээ. Уран барилдааны гаргалаа да улсын зан Сүхбат. Ардын хувьсгалын 79 жилийн Монголын үндэсний их баяр наадмын хүчит 512 бөхөөс Улсын зан Агван Самдангийн Сүхбат улсын зан Сумын Аваазраа долоо давж шөвгийн дөрөв шалгаран үлдэж байна. За, Цэрэнпүнцэг зан улсын зан ган тогтнор ган тогтох зан элгүүлсэн барьцаа Цэрэнпүнцэг зан сэнжигний барьцтай дотор хутгалаа дутууллаа дөрөв хөлөөд хутж байна. За, баруун талаараа сугадаа тонгорлоо дутууллаа. Жолон гомоо юм хийгээд байна да Цэрэнпүнцэг зан. Улсын зан Цэрэнпунцэг улсын зан Гантогтох нар ардын хувьсгалын 73 жилийн ойн их баяр наадмаар Цэрэнпунцэг зан 8 давж улсын зан Гантогтох зан шүүд 7 давж улсын зан тулгарсан баяр зан хүчилж байна. Улсын дархан Аварга Эрдэнэ улсын арслан Мөнх-Эрдэнэ нар 446 барьцаа шүүдэгний барьцан дээрээс Цэрэнпунцэг зан татаад үлдсэн хөлн дээр нь дотор итлээ дутуудлаа. Давхар шүүдэгний барьцан хэвээр мордлоо дутуудлаа. Зүүн таларын хав дөрвөлжин толгой давхар шүүдэгний барьцаа болоод барилцаад авсан хоёр зан. Улсын дархан Аварга Эрдэнэ улсын арслан Мөнх-Эрдэнэ нар барьцуур тавьцлаа. За баруун таларын хав дөрвөлжин толгой барилцаад аваад давхар ачлаа Цэрэнпунцэг зан. Шүүтгэнэ барьцан дээрээс татаад давхар ачлаа давхар ачсан Гантогтох зан далбааныхан араас давж атгаад. За энэ хоёр зааны барилдаан бол давхар ачаад үлдсэн хөлн дээр нараар мордоод ингээд хоёр зааны барилдааны хэн давсан унасныг нь одоо манай хөлийн тэд шийдвэрлэх баг. За хоёр зааны барилдааныг дахин барилдуулахар шийдвэрлэсэн байна. Зүүн талаараа хав дөрвөлжин золож Гантогтох зан барьцаангаж байна. За шүүтгэний барьцан дээрээс татлаад дутууллаа Гантогтох зан. За давхар шүүтгэний барьцтай улсын зан Гантогтох. Цэрэнпунцэг зан тугны далбааныхан тугны онгоцны барьцан татгаа бариад авсан. За давхар шүүтгэний барьцан дээрээс татлаа татаад тэнцвэр алдаад дахиад давхар ачлаа. Арай дээгүр ачиж байна зүгээр. За эндээс баруун хөлийг нь алсын шүүтгэнээс наваад ард тийш нь тэрнийш дараад мэхэн гүйцээж байна. Улсын зан Гантогтох. Увс аймгийн Харгас сумын Ариат оюуны ундраа компани бүх Монгол улсын залуу зан Баян-Мөнхийн Гантогтох улсын зан Цэрэнпунцгаар долоо давж шөвгийн дөрөв чалгаран үлдлээ. За манай заанууд журам барилдааны гаргаж байна да. Ардын хувьсгалын 79 жилийн Монголын үндэсний их баяр наадамд ид бяран жагсаж яваа 6 заа маань зодогдож шөвгийн дөрөвд одоо 3 зан шалгарч үлдээд байна. Улсын дархан аварга Эрдэнэ улсын арслан Мөнх-Эрдэнэ нар Бат Эрдэнэ аварга шүүтгэний барьц давхар ачт араар нь татаад хүчин дээр нь жаахан зайлаад тэр чигээр түрээд ард тийш нь туулж байна. Хэнтий аймгийн өмнө дэлгэр сумын Ариат хүч спортын хороо нуух Монгол улсын спортын гавьяат тамирчин, Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын даяар дүүрсэгдэх талаадайн олныг баяр тулаг түмнээс төгөлдөр баяр наадмын манд харишгүй хүчит улсын дархан аварга Батманийн Бат Эрдэнэ улсын арслан Мөнх-Эрдэнээр долоо давж шөвгийн дөрөвд шалгаран үлдлээ. Алдарт их аварга маань Австралийн Сидней хотноо явагдах дэлхийн олимпийн 27 дугаар их наадамд бүхэн жүдо барилдааны төрлөөр их Монгол орны хүн хэрэг төлөөлөн оролцсон. Ардын хувьсгалын 79 жилийн Монголын үндэсний их баяр наадмын хүчит бүхэн барилдааны долоогийн даваанд Монгол улсын спортын гавьяат тамирчин, Монгол улсын хөдөлмөрийн баатар, улсын дархан аварга Батманийн Бат Эрдэнэ улсын зан Гантогтохыг амлаж Архангай аймгийн Бат сумын Ариат Бриж группийн бүх Монгол улсын залуу зан Өсөхбаяр, Төв аймгийн Сэргэлэн сумын Ариат буян компани буян бүхэн дэвжээний бүх улсын зан Агван Самдангийн Сүхбат нар 8-ын даваанд тунан барилдахаар Төв цэнгэл дэх хүрээлэнгийн торгон ногоон талбай гол төв хэсэг рүү дэвэн дэвсээр орж ирлээ. Ардын хувьсгалын 79 жилийн Монголын үндэсний их баяр наадмын 8-ын даваанд Улсын зан Өсөхбаяр, улсын зан Сүхбат нар тодорхой барьцан төрж барьж яваагүй юм. За улсын дархан аварга Бат Эрдэнэ улсын зан Гантогтох нар Увс аймгийн Харгас сумын Харият оюуны ундраа компани бүх Монгол улсын даяар дүүрсэгдэх далаа даян олныг баясгалаг түмнээс төгөлдөр баяр наадмын мандай харишгүй хүчит улсын дархан аварга зүүнний мандай Монгол бүх хорлоогийн Баян-Мөнхийн хүн. Улсын зан Гантогт ардын хувьсгалын 79 жилийн он их баяр наадамд улсын дархан аварга Бат Эрдэнээр 8 давж тэргүүн байруулаад цалцгаар шалгаран үндэслээ. Улсын зан Өсөхбаяр, улсын зан Сүхбат нар тодорхой хүлц барьж яваагүй юм. Энэ цагийг эзэлсэн эгнэшгүй хүчит их аварга Монгол улсын спортын гавьяат тамирчин, Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын дархан аварга Бадманын Бат Эрдэнэ төрийнхөө 9 көлдөд цагаан туганд хүндэтгэл үзүүлж байна. Улсын зан Өсөхбаяр, улсын зан Сүхбат нар барилж яваагүй элбэгтэй барьцаа болоод бариад авах боловч Өсөхбаяр зан урдаас нь сөрж барьцаалаа тавьж байна. За, зүү хөлийг нь толгой дотор аваад тавар нарийцгаад авсан. За, энэ байдлаас Сүхбат зан бол одоо хүний хөл авах юм бол унагах арга бол одоо маш сайн зүү хөлөн дээр нь цахимлаа дутууллаа. За, эргээд бослоо. Босоод талбайныхан араас давж чадахад нь суугаад дэрлээд дахиад бүр нарийцгаад урдуур нь сүжээд ард нь гараад араас нь уршаа урдуур нь жаахан мордоод зөрчих байна. Төв аймгийн зэрэглэн сумын Ариат буян компани буян бөхийн дэвжээний бөх Монгол улсын залуу зан Агван Самдангийн Сүхбат, Архангай аймгийн Батцэнгэл сумын Ариат Брил группийн бөх Монгол улсын залуу зан Өсөхбаяраар 8 давж ардын хувьсгалын 79 жилийн он их баяр наадамдан тэргүүн байруулаад цалцгаар шалгаран үндэслээ. За, манай улсын заанууд уран сайхан барилдааны гаргаж байна да. Ардын хувьсгалын 79 жилийн он их баяр наадам ямар ч гэсэн улсын арслан цолтон төрөх наадам болж байна. Улсын хоёр зан тэргүүн байруулаад цалцгаар шалгаран үлдэж байна. 1991 онд ардын хувьсгалын 70 жилийн түүхэд он их баяр наадамд улсын аварга Балжинням, улсын зан Пүнцгийн Сүхбат нар заан цолцоо байхдаа тэргүүн байруулаад цалцгаар шалгаран үлдэж байсан бол ардын хувьсгалын 79 жилийн он их баяр наадмаар улсын зан Гантогт улсын зан Сүхбат нар тэргүүн байруулаад цалцгаар шалгаран үлдэж байна. Уран сайхан барилдаан гаргаж улсынхаа их баяр наадам тэргүүн байруулаад цалцгаар шалгаран үлдсэн Төв аймгийн зэрэглэн сумын Ариат буян компани буян бүхийн дэвжээний бүх Монгол улсын залуу зан Агван Самдангийн Сүхбат төрийнхөө 9 көлдөд цагаан тугийг дэвэн дэвсээр тойрч явна. Ардын хувьсгалын 79 жилийн Монголын үндэсний их баяр наадмын 3512 бүхийн барилдааны 9 даваанд тэргүүн байруулаад шалгаран үлдсэн Увс аймгийн Харгас сумын Ариат оюуны ундраа компани бүх Монгол улсын залуу зан Баян мөнхийн Гантогтох, Төв аймгийн Зэрэглэн сумын Ариат буян компани буян бүхийн дэвжээний бүх Монгол улсын залуу зан Агван Самдангийн Сүхбат нар баруун зүүн талын 32 тасуулыг ханруулан дэвэн дэвсээр барилдааны талбайд гарч ирлээ. Зууны мандай бүх Бөхийн самбо чөлөөт барилдааны дэлхийн аварга, дэлхийн олимпийн 20 дугаар их наадмын мөнгөн медальт Монгол улс улсын холбооны улсын спортын гавьяат тамирчин Монгол улсын хөдөлмөрийн баатар хорлоогийн Баян мөнх аварга дэвжээдээ хүндэтгэл үзүүлж байна. За, Сүхбат зан далавчлаад далбааныхан араас давж чадгаад зүүнний онгоцны барьцан дээрээс далавчлаад татлаад дутууллаа. За, далбааныхан араас давуулах гээд итлээ дутууллаа. Баруун талаараа хав түрвэлчин толгод барилдаад авсан шүүтгэний барьцан дээрээс татлаа. Үдцэн хөлөн дээр нь хуцаад мэхэн гүйцээж байна. Ардын хувьсгалын 79 жилийн Монголын үндэсний их баяр наадмын хүчит барилдааны 9 даваанд Төв аймгийн Зэрэглэн сумын Ариат буян компани буян бүхийн дэвжээний бүх Монгол улсын залуу зан Агван Самдангийн Сүхбат улсын зан Гантогтохоор даван түрүүлж Монгол улсын залуу арслангийн болзлыг хангалаа. Уран сайхан барилдааны гаргалаа да Сүхбат зан. Хуран чуулсан наадамчин олныгоо баясгаж төрийнхөө их баяр наадам түрүүлж Монгол улсын арслан толны болзол хангаж байна. Нэг дэвжээнд, нэг хөлөг, нэг шигшээ багт дэлхийн сургуультай хийж улс хувьсгалынхаа 79 жилийн он их баяр наадамд түрүүлсэн улсын залуу арслан Агван Самдангийн Сүхбат улсын зан Гантогтох нар төрийнхөө 9 көлд цагаан тугийг дэвэн дэвсээр тойрч явна. Ардын хувьсгалын 79 жилийн ойн их баяр наадам түрүүлж Монгол улсын арслан тулгуурсан Төв аймгийн Сэргэлэн сумын Харьяат буян компани буян бөхийн дэвжээний бүх Монгол улсын зан агван самдан Сүхбатад Төв аймгийн уугуул нийслэл хотын засаг дарга Энхболд Энгэрийн тэмдэг үнэмлэхийг гартуулж баяр хүргэж байна. 2001 оны улсын баяр наадам Ардын хувьсгалын түүхэд 80 жилийн ойн баярт 1024 бүх барилдсанаас Төв аймгийн Сэргэлэн сумын Харьяат улсын арслан Сүхбат 15 түрүүлж улсын аварга цол хүртсэн бол Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Харьяат Дархан аварга Бат Эрдэнэ 95 37 насандаан улсад анх удаа үзүүрлээ. За, зүүн талаараа золгосон учраас энэ хэн хэний зүүн талаас бол их тэгээ юм уу одоо тийм хүчтэй юм ихэхгүй. За, татаж шахаад энэ чанаас бол харин өсгөр заа зүүн золгосон боловч баруун талынхаа хөлөөр зүүн хөлийн дотуур гიშгэж шахад татаж өргөж гаргаж ирч болно. Тэн дээр харин дагаад сумын авазар бас мордчих болох тал бий. Хэтэрхий шахаж гаргах гэж баруун хөл цөмөрч байж мордвол мэдэх юм байгаа юм нушиглаа. Мордлоо. За, мөн чадсаны илүүгээр аяж байна даа. Шахад татаж мушгаад тэгээд зүүн мордоод тэр чигтээ дайраад ерөөсөө чацаараа аглаад авчихлаа сая. Архангай аймгийн Батцэнгэл сумын харьяат Бриж группийн бөх Монгол улсын зан өсөх баяр долоод авлаа. За, мөч гоё хонгодлоо доо. Улсын начин Бумбаяр улсын зан Гандогтохыг зүүн хонгодож тэр чигт нэлцээр байгаа давчиж байгаа байна. За, Бат Эрдэнэ аварга Доржсамбуу начин шуудагдаад авсан барьцтай болжээ. За, шахад татлаа хөөлөөд за мөн том төвөггүй хийж байна дээ. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат хүчит спорт хорооны бөх Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяат тамирчин Дархан аварга Бат Эрдэнэ шөвгийн дөрөв төллөө. За мөн эвгүй. Түрүү яг Гандогтох зааныг дахимдаж хөөгөөд тон их төхүүлж яваад тэнд нэг гიშгэлэл алдаад тэр зайд сунчихж байгаа байх юм. Архангай аймгийн Батцэнгэл сумын харьяат Бриж группийн бөх улсын зан өсөх баяр 80 давж шөвгийн дөрөв төллөө. За, Батцэрэг начингийн хувьд бол ер нь зүүн хавир их сайн зүүн хавирдаг юм. За. Сайн мөн гоё тонгорлоод харцагдаад хөөхлөөр зэрэг дагаж хэд гүйж угаад яг дагуулад одоо мухар тунграал гэдэгтээ сугдаа тонгорчихлоо. За, нилээч дээр хөөргөж гаргаж ирч тавь бололтой. За, ийм л одтой мэдрэмжтэй хурдтай барилддаг бөхтөө. За, зүүн талын авлаа та. Гаргаад ирлээ. За, баруун талын авсан сая зүүн талтай хүний баруун талын за үнэхээр яртай сайхан байгаа юм байна. Цэрэн бонцог зам бол Батцэрэг начингийн зүүн талтай учраас ганцхан зөрүүл татаж баруун хонгодоод тэр жигт нэлээн дээр гаргаж ирээд ямар ч одоо ач их хариу их хийх нөхцөлгүй байдлаар хүлээн авч байна. За, ингээд ардын хувьсгалын 80 жилийн ойн гэхээр наадмын 8-ын даваа үнэхээр юм барилдаан уран гурц хурдан шалмгай барилдаж шөвгийн дөрөвт Дархан аварга Бат Эрдэнэ улсын арслан Сүхбат улсын зан Цэрэн бунцаг улсын зан Өсөхбаяр нарын дөрвөн бөх шөвгийн дөрөв чалгарч үлдлээ. Хамаагүй барьцанд хүрэх гэж илүү хүсэх гэж хамаагүй хөөх юм бол одоо дагуулж мэхийхтэй бол их сайн мэдрэмжтэй, тэгээ бяртай хурдтай учраас Сүхбат арслангийн хувьд бол одоо дайрсан хүнд бол их тон эвгүй юм байгаа юм. За, иймэрхүү байдлаас одоо жижигхэн юмар хүндэлдүүлээд зүүн баруун аль ч талд хавирна. Хонгодон, суйлна, тонгорно, хутгана. Тэр нь Сүхбат цаанаас бол ер нь арслангаас бол тон олон мэхэрнэ. За. Цэрэн бунцаг заа. Энэ ч цааш нь харин дунгуйлдаж баруун хөлөө дотуур нь гიშгээр эвгүй моримоор байсан. Хашир авар гаргахгүй гаран урьдчилаа сугалаад авчихлаа да. За өөд усны түрж алхаж байгаад бас авирч болох юм. За амархан ийм мөрний барьцаанаас хөндөлдүүлээ татаад хөндөлдүүлээд нэг тийм их залгаад хийчих чадахгүй байх Бат-Эрдэнэ аваргын хувьд бол Цэрэнболд зам бол ер нь яртай. За энэ харин нэг хэвгүй гарыг айхтар ургаж барьлаа да. За энэ чанаас цаашаа мориход нь аварга дагаж мордоод дарчих мэдэх юм. Зүүн хөлөө хойш нь бүр сайн тойруулж гიშгээд морих юм бол одоо аваргыг бас хаяж болох барьц байна. Ер нь тийм их хийж магадгүй л барьц юм байна да ер нь. Энэ чанаар дагаж мордож байж харин Цэрэнболд зан. Их доогуур тох гэж байж сунчих мэдэхээр юм шиг болоод явчих юм байна. За аварга гараан зүүн гараан талдуулсан учраас зүгээр нэг сэнжигний мөрний сэнжигэнд нь хоёр гараа давхар хийчихсэн байх шиг байна. Зүгээр энэ зүгээр хамгаалах төдийгөөр тулж байгаа байх. За энэ ингэж барь тавьж байгаад өнгөрсөн жилийн шиг бас хөл авахыг бол үгүйсгэх газар байхгүй дээ. Хөл аван за авлаа да. Гаргаад ирлээ. За том гонхон гаргаж ирж байна да. За баруун хөндөгч маань ганган авсан да сая. За гингэн давхар шуудаг барьцтай боллоо. За Цэрэнболд зан одоо шуудагныхаа барьцаанаас шахуулаад за бяртай тултал тогтож байх шиг байна. Тэрнээс одоо энэ бяртай хүнд ингэж давхар шуудаг дуулчихад за бүр буруутлаад шахаа татлаа. Шахаа татал төрж өгөөд барьчих байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын дээр дурцагдах далайдын дархан аварга Бат-Эрдэнэ улсын зан Цэрэн пунцгаар 9-5 үзүүр дөрвөн чалгарч үлдлээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ, ардын хувьсгалын 80 жил үндэсний хоёр наадмын хүчит үхийн барилдаанд Монгол орны өнцөг булан бүрээс ирсэн 1024 хүчтэн зодоглосноос Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Ариат Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын дархан аварга Мадумарь бугийн Бат-Эрдэнэ Төв аймгийн Сэргэлэн сумын Ариат Монгол улсын залуу арслан Афган самдангийн Сүхбат нар түрүү байр цацдахаар шалгаран үлдээд байна. За дархан аварга Бат Эрдэнэ төрийнхөө хоёр наадамд 12 удаа түрүүлсэн улсын арслан Сүхбатын хувьд бол өнгөрсөн жилийн түрүүвэх ийм хоёр хүүхэд ардын хувьсгалын 80 жилийн үндэсний хоёр наадамд үзүүр түрүү улаасалтаар шалгаран үлдлээ. За ардын хувьсгалын 80 жилийн үндэсний хоёр наадмаар долоо довж Монгол улсын зааны болзол хангасан улсын начин Бумбаяр, улсын начин Батзориг, улсын начин Одгэрэл, улсын начин Доржсамбуу нарт Монгол улсын заан цолны үнэмлэх тэмдгийг Баяр наадмын төв комиссаас гардуулж байна. За ардын хувьсгалын 80 жилийн ойгоор одоо дөрвөн сайхан залуу бүхэн маань улсын заан цол төрлөө. За аварга зан хоёр золгоод авчээ. Арслан хоёр золгоод авчээ. За Бат-Эрдэнэ аваргын хувьд одоо Сүхбат Арслангийн хувьд бол бас л барь тавьж байгаад бас хөлд суучихыг бол үгүйсгэх газаргүй. За тэгэхдээ аварга бол Цэрэнпунцаг заантай нэлээн удаан барилдсан учраас бол бие хүндэрсэн одоо цочоо бол байхгүй л болцсон байгаа. Тэгэхдээ аваргын хөлд суух бол бас эвгүй одоо жин ихтэй хүн. Гэхдээ Сүхбат Арслангаас бол одоо түрүү хоёр заантай барилцсан барилдаанаас үзэхэд ер нь өмнөх барилдаануудын барилдааны арга техникийг бид манай үзэгчид сайн мэднэ. Ямар ч мэхийн хувилбар ирж мэднэ. За Сүхбат Арсланг ер нь унасан хойно л унлаа гэж бодохоос ер нь гомой мэхэнд бол одоо яриа явахгүй нь унаж байхдаа л мэх хийж байдаг гэж манай үеийн хорхойтнууд үг сонсогчд ярьдаг. За харин аваргын хувьд бол нэлээн шуурхайхан барилдыг шийдсэн бололтой төрж өгөөд л байна. За хэтэрхий их одоо түрж шунаж хөөж байгаад бас энэ айхтар хурдтай мэхэндээ эрчтэй бүхтэй бас за аварга бол хашир аварга бол тэрийг бол тооцож авах. За ингээд бүхийн мэхийн ямар одоо хувилбар хийж барилдахыг үзэгч та бүхэн бид одоо харцгаая. За хоёр бүхийг барилдаан удаашарсан учраас тал одоо шийдвэл шодуулсан Сүхбат Арслан тойгдлоо. За Сүхбат Арслан ингээд ардын хувьсгалын 80 жилийн үндэсний хоёр наадам Төв аймгийн Сэргэлэн сумын Хариат Монгол улсын арслан Афган самдангийн Сүхбат түрүүлж ардын хувьсгалын 80 жилийн ойгоор Монгол улсын 17 дахь аварга төрлөө. Хэнтий аймгийн Өмнөлгэр сумын харьяат Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын дархан аварга Бат Эрдэнэ ардын хувьсгалын 80 жилийн ой хоёр наадамдаа үзүүрлээ. За Сүхбат Арслан 2 жил дараалан төрийн хоёр наадам түрүүллээ. За Дархан аварга Бат Эрдэнэ маань төрийн хоёр наадамд үзүүрлээ. За энэ жилийн наадам үнэхээр олон цолтон төрнөө гэж түрүүн манай чанар баба ярьж байсан. За Афган самдангийн Сүхбат Арслан олон жил түрүүлж энэ цагийг эзэлсэн аваргынхаа зүүн мөрнөөс нь адис авч байна. 2002 оны улсын баяр наадам 512 бүх золгосноос Архангай аймгийн Батцэнгэл сумын харьяат алдарт Бууржамын аваргын зээхүү улсын зан ус хоёрын ёс таван түрүүлж Увс аймгийн барилдааны долоогийн даваа эхэллээ. Багхүү улсын зан 8-5 үзүүллээ. Улсын аварга Сүхбат Улсын арслан цол дээр гарч ирлээ. Дархан аварга Бат Эрдэнэ улсын арслан Мөнх-Эрдэнийг, улсын аварга Сүхбат улсын зан Бүм-Баярыг, улсын зан Гандагч, улсын зан Ганбатыг тус тус хамт улсын зан Сумын Яваалдар, улсын зан Өсөхбаяр нар унасан. За золгосон барьцтай болоод авах шиг боллоо. За гараж болтой ийм л одоо хурдтай эгзэгтэй үед одоо бүх юмаа дайчилж барилдаж чаддаг бүх байгаа юм. Төв аймгийн сэргэлэн сумын харьяат буян компани бүх улсын аварга Сүхбат улсын зам Бум баяраар долоо даваж шөвгийн дөрөв түлжээ. Өсөхбаяр зан сумын явцар зан. За хонгодсон доо. За тэр зүү хөлд одоо түрүү дутуу суугаад аргагүй энийг нэг хонгодчих болохоор байна гэдгээ мэдэрч байсан бололтой. Маш хурдтай хонгодлоо. За баруун хүнийг зүүн талаар нь хонгодсон учраас тун гიშгэлгүй айхтар лав сууж таарсан байна. Увс аймгийн Кяргас сумын харьяат Монгол газар компани өгөх Дархан аварга Баян мөнхөө улсын зан Гандагч шөвгийн дөрөв төлжээ. За Мөнх-Эрдэнэ арслан сая татаад дутуудаж байгаа юм. Давуулаа бүр. За хүний шийдсэн мэгч бас хэцүү байдаг тал бий дээ. За сүүлдээ харин бүр барьцгүй аварга хоёр шуудаг барьцтай үлдлээ. Барьцыг хүч гаргаж халах гээ. Тэгээд одоо тэр зайн дээр хий дараад өөрөө уначих байх юм. Энгийн өмнө сумын харьяат Монгол улсын дээр дүрслэх далайн дархан аварга Бат Эрдэнэ улсын арслан Мөнх Эрдэнээр долоо давж шөвгийн дөрөв төллөө. За шодоод тэр Өсөхбаяр зааны талаар барьц сонгохоор болсон бол тодиор ялтаж байгаа тэр байдал. За энэ их цацтай хүн ингэж барьц сонгохлоор ч одоо хэцүү дээ. Гэхдээ яарч баярлах ч одоо бас хамаагүй хөдлөх бол түрүүний мягмар сүрэнгийн жишээ харуулсан да. За шахаа татаа гаргаад ирлээ. За ард гарчихсан. За таарахгүй нэг шасархаж байна да. Архангай аймгийн Батцэнгэл сумын харьяат Атлан хамгаалах яамны алдар спорт хорооны улсын зан Өсөхбаяр давж улсын зан Сумын явцар унлаа. За Жамын аваргын зээхүү улсын зан Өсөхбаяр шөвгийн дөрөв төллөө. 830 жилийн ой үндэсний баяр наадмын хүчит 512 хүчит. За Дархан аварга Бат Эрдэнэ улсын аварга Сүхбат улсын зан Гандагч улсын зан Өсөхбаяр гурваас ам авна. За хэдэн мөчийн дараа ам авсан мэдээ ирэх байх. За аварга хэнийг амласнаас их шалтгаалах боллоо одоо. За аварга Сүхбатыг амлахгүй байх. Хоёр зааны нэгийг амлавал хоёр зааны нэг нь аварга Сүхбаттай тунана. Гэхдээ Өсөхбаяр зааныг авах нь уу, Гандагч зааныг авах нь уу гэдэг нь бол одоогоор тодорхой биш. 8-ын давааны зүүн талын тэргүүн магнайд Хэнтий энгийн хүндлэл сумын Ариат бөх Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяат тамирчин, Монгол улсын дээр дурсагдах талбай даян Дархан аварга Бат-Эрдэнэ баруун талын тэргүүн магнайд Төв аймгийн сэргэлэн сумын Ариат буян компани бөх Монгол улсын аварга Сүхбат нар магнайдсаар гарч ирлээ. За манай наадамчид бүх сонирхогчид манай ард түмэн энэ жилийн их баяр наадамд улсын аварга Сүхбатыг түрүүлэн, Сумъяабазар зааныг түрүүлэн, Өсөхбаяр зааныг түрүүлэн гэсэн нэлээн олон таавар байгаа. За түрүүлнэ гэж тооцож байсан бөхчүүдээс хоёр нь лав үлдсэн байна. За улсын заан Гандогтохыг мөн дээгүүр барилдана гэж тооцож байсан их аварга Бат-Эрдэнийг буйраараа ямар ч байсан шөвгийн дөрөвт хүртэл эсвэл дөрөвөнд ч хүрэх бололцоотой гэж ингэж үзэж байгаа. За чанаас зүүн талд суувал суух юм татлаа. Ард нь гарчихлаа. Татаж ард нь гарч суулаа дайрчих байгаа байна. Улсын аймгийн хариуцсан сумын уугуул Монгол газар компани бөх улсын зан Гандогтох улсын аварга Сүхбатаар 80 давгаж энэ их баяр наадмын тэргүүн байрын төлөө шалгарч үлдлээ. Энэ их наадамд тэргүүн байрын төлөө шалгарч үлдлээ. 81 жилийн ой баяр наадмын За шууд авирцыг тавиулчихлаа. Ангийн сурагч түрүүлсэн Төвжмийн мэнд түлхэн. Аварга бол хоёр шууд барьцгүй зөвхөн зүгээр хамгаалах байдал шахаллаа. Дахиад татлаа. За шууд хоёр шууд барьснаас давхар шахал татаад давчиж байна. Архангай аймгийн Бат цэнгэл сумын хариат Алдар спорт хорооны өг улсын зан Өсөхбаяр давлаа. Улсын зан Өсөхбаяр Дархан аварга Бат Эрдэнээр 8 давж тэргүүн байрын төлөө шалгарч үлдлээ. За манай алдарт аварга Бууржингийн зэхүү улсын зан Өсөхбаяр мөн алдарт аварга ардын хувьсгалын их наадамд 10 удаа түрүүлсэн их аварга Баян-Мөнхийн хүү Гандогтох хоёр ардын хувьсгалын 81 жил Чингис хааны мэндэлсний 840 жилийн ой ардын хувьсгалын их баяр наадамд тэргүүн байрын төлөө шалгарч үлдлээ. За энэ наадам бол аслантай наадам болох нь бол тодорхой болсон. Архангай аймгийн Бат цэнгэл сумын хариат алдар биетийн спорт хорооны улсын зан Өсөхбаяр нар Түмийн их баяр наадмын За манай алдарт уур хэвээ Жамын аварга Монголын үндэсний спортын гавьяат мастер Жамын ухаан Зээх Өсөхбаяр Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяат тамирчин, Монгол улсын дээр дурсагдах далайдын дархан аварга Баян-Мөнхийн хүү улсын зан Гандогтох нар тэргүүн байрын төлөө барилдахаар зүүн баруун талын зүсүү дээрээс гарч ирлээ. За, Өсөхбаяр зааны талаар барьсан холборц эзсэн юм байна. За дөрвөн угаасаа энэ сүвэний алсын сүвэний талаас нь одоо далбаагаар барьц авна гэдэг ингээд заасан. За энд бол засвалууд одоо сайн барьцыг хангаж хэн хэнийг сайн анхааруулж өгчөөж барь тавих ёстой. За ингээд эзэн Чингис богдын 840 жилийн ой, ардын хувьсгалын 81 жилийн ой, үндэсний их хоёр наадмын 34-ийн барилдаанд Архангай аймгийн Батцэнгэл сумын хариат алдар спорт хорооны бөх улсын зан Өсөхбаяр түрүүлж улсын аслан цолын болзол хангалаа. Увс аймгийн Яргал сумын хариат Монгол газар компани бөх улсын зан Гандогтох үзүүрлээ. За үзэгчид бол олон жил Өсөхбаяр зааныг одоо энэ цолонд хүрнэ гэж тэр чадан хүлээж байсан. Ингээд хүрээлэн сууж байгаа үзэгчид одоо тэгэхээр баяр хөөр дүүрэн байх шиг байна. Одоо хөгжөөн мэдж байсан олон жилийн цолонд хүрнэ гэж одоо хүсэн хүлээж байсан. Улсынхаа их баяр наадамд түрүүлж байгаа. За мөн Дархан аварга Баян аваргын хүү Гандогтох үнэхээр сайн зан удамтай өгөх гэдгээ нотолж төрийнхөө хоёр наадамд хоёр дахь удаагаа үзүүрэлж түмэн олноо аавыгаа хөгжөөн дэмжигчдээ баярлууллаа. Ардын хувьсгалын 81 жилийн ой үндэсний их хоёр наадамд түрүүлсэн. Архангай аймгийн Батцангай сумын Ариад Монгол улсын лаан Гэрэг жонцын өсөх баярт Монгол улсын ерөнхийлөгч Нацгийн Магванд түрүү бүхийн шагналыг гардуулах гэж байна. Мөн энэ наадамд үзүүрлсэн Увс аймгийн Эргэл сумын Ариад Монгол улсын лаан Баян мөнхийн Гандогтоход шагналыг гардуулж байна. 2003 оны улсын баяр наадамд 512 бөх барилдсанаас Архангай аймгийн Батцангал сумын Ариад улсын арслан Өсөхбаяр 9-5 2 дахь удаагаа түрүүлж, Өвөр аймгийн Ужирт сумын уугуул улсын зан Сумъявазар 8-5 3 дахь үзүүрлэлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар түрүүлсэн Өсөхбаярт улсын аварга цол, үзүүрлсэн Сумъявазарт Монгол улсын гариг цол олголоо. Гарын талдаа дарсан урдуураа гүйлгэж хөнтрөөд аварга тогтоогоод авлаа. Өшөө цаашаа нэлээн за суганд нь сэлжих гээд хөлөө татахлаар нэр тэр хүнд зайлан машгичлаа. Уранга аймгийн Хужир сумын харьяат эрэл бүхийн дэвжээний улсын зан Сумъявазар дархан аварга Бат Эрдэнээр 8 давж үзүүрлүүллээ. За сая шодсон шодоод бол Өсөхбаяр арслангийн талаар золгохоор болсон юм байна. За золгоо тавилаа да. За шахаа татлаа. Давууллаа. Уйдлаа. Түрүүнд одоо ингэж баригдчих байсан. Архангай аймгийн Батцангал сумын харьяат Гэрээч группийн бөх Монгол улсын арслан Өсөхбаяр улсын аварга Сүхбаатар 8 давж үзүүр дөрөв улаалдахаар шалгарч үлджээ. За бэр гаргалаа, зоригч гаргалаа, сайхан гуйдлаа. Улсын арслан Өсөхбаяр дөрөв улаалдахаар шалгарч үлджээ. Ардын хувьсгалын 82 жилийн үндэсний их баяр наадмын 30 бүхийн барилдаанд 512 бөх барилдсанаас Архангай аймгийн Батцангал сумын харьяат Бэриж группийн бөх улсын арслан Өсөхбаяр, Өвөрхангай аймгийн Харвар Хужирт сумын харьяат Эрэл компани бөх улсын зан Сумъявазар нар түрүү улаалдахаар шалгарч үлдлээ. Ардын хувьсгалын 82 жилийн үндэсний их баяр наадмын 30 бүхийн барилдааны түрүү улаалдахаар Монгол улсын арслан Өсөхбаяр Монгол улсын зан Сумъявазар нар зүүн баруун талын жигүүрийн засвалуудыг ханруулсаар барилдааны талбайн төв хэсэгт дэвэн дэвсээр гарч ирлээ. За энэ хоёр хүүхэд насны хувьд 7 хоногийн зөрөөтэй одоо чацуу гэж хэлж болохоор нэг нь оны өмнө гарсан, нэг нь он гарангуут гарсан 7 хоногийн зөрүүтэй насны хувьд бол сая бол одоо нэг сүрхэл мордмооргүй байдал мордлоо шүү дээ. Ардын хувьсгалын 82 жилийн үндэсний их баяр наадмын наадманд 510 2004 оны улсын баяр наадам 512 хүчтэн зодголсноос Төв аймгийн Сэргэлэн сумын Ариат улсын аварга Сүхбат 9-5 улсад 3 дахь удаагаа түрүүлж, Увс аймгийн Эргэлт сумын уугуул улсын гарид Гандогдох 8-5 улсад 3 дахь удаагаа үзүүрлэлээ. Ерөнхийлөгчийн зарлигаар түрүүлсэн Сүхбатад улсын далай аварга цол олголоо. Улсын аварга Сүхбат аймгийн хачин Мөрүүчвийг улсын гарид Сумъявазар цэргийн арслан Мөнгөн цойчийг тус тус амлаж, улсын гарид Гандогдох улсын гарцаг Мягмар сүрэн нар долоогийн даваанд тунсан. Улсын гарцаг цолны болзол хангасан аймгийн хачин. За гарцаг цолын болзол хангасан за одоо ёстой зоригтой шийдэнгүй барилдаж мэднэ. Шийдсэн бүх шийдэж барилдаж байгаа бүх бас хэмтэй байдаг. За энэ бөхчүүд бол шинээр гарцаг цолын болзол хангасан цэргийн арслан Мөнгөн цойч аймгийн хачин Бүрүүж нар. За ер нь энэ хоёр бөхийн хувьд бол энэ наадам маш сайн байна. Үнэхээр одоо хийсэн бөхчүүдийг одоо манай үзэгчид бүгдээрээ харсан, барилдааныг харсан, сайн байгаа юм байна гэдэг нь бол харагдсан. Гэхдээ нэг бэргэхгүй барилдах байх. За сая одоо тэр Мөнгөн цойжийг харж бай. Шууд дайрч цэнжигдэж яваад. За харин зүүнд нь хонгодох гээд чадсангүй шиг байна. За баруун гарын барьц тийм их лав бариагүй байсан байж болох юм. За цэнжигдүүлсэн барьцаа сэжээд тавиулчихлаа. Төв. Төв аймгийн сэргэлэн сумын харьяат бишрэлт хойлтонгийн бөх Монгол улсын аварга Сүхбат аймгийн начин Пүрүживар долоодогч шөвгийн дөрөвт үлдлээ. За хамаагүй давуулах нь. За одоо тогтоохгүй боллоо. За хандчихжээ. Одоо бас барилдаан хандсан байна гэж ингэж манай бөхчүүд ярьдаг. Даваандаа хандсан байна. Хамаагүй задгай барилдаж байна. Тэртээ тэргүй суган сэждэг. Ялангуяа баруун хонгод хүнийг давуулж бүр их зоригтой тэгж давуулах байсан бол далбааны араас барьж барьсан хүрэхээр одоо давуул элбэгхэн давуулаад бас үзвэл болох байсан. За ингээд улсын гард Сумъяабазар мөнгөн цоож ийг давснаараа шөвгийн дөрөвт үлдлээ. За түрүүн их баяр наадмууд 3 удаа үзүүрлээд байгаа. За энэ Сумъяабазар гардын хонгодсон мехийг удаашруулан харуулж байна. За эхлээд мөнгөн цоож давуулсан, давуулахад нь зөрж сэжээд хонгодсон байна. За гарцсан мягмар сүрэн за зүүн хонгодчихжээ. Завхан аймгийн цагаан чулуу сумын харьяат хангар бүхийн дэвжээний өх улсын гард Цэрэн пунцаг дархан аварга Бат Эрдэнээр долоо давж шөвгийн дөрөвт үлдлээ. За Цэрэн пунцаг зааны аваргыг зүүн хонгодсон мехийг удаашруулан үзүүлж байна. Улсын аварга Сүхбат, улсын гард Цэрэн пунцаг, улсын гард Сумъяабазар нар шөвгийн дөрөвт үлдлээ. За энэ даваанд тунсан гарид гарцаг хоёрыг хэн давсан дөрөвт үлдэнэ. За давхар шуудагны барьц болчихоор байсан. За баруун болчихлоо. Баруун болохоор нь гандах зүүн болгоод түр чөөлөө. За яасан эвгүй нэг хүчтэй түрээг байсан. И За мөн гоё юм боллоо да. Өөрөө хариугүй сөхрөө суучихаалцсан байсан. Дараа давах гэхлээр нь тэнд суганд нь эргэчихлээ. За гандах гарид бол заан болохдоо улсын зам пунцгийн сүхбат мөн түр чөөж яваад яг иймэрхүү байдлаар дээрээс нь дарах гэхэд нь яг ингэж эргэж хий даруулаад ингэж долоо давуулж улсын зааны болзол хангасан юм байгаа юм. За энэ бол бүхний чөлөөт барилдаанаар олон жил хичээллэсэн, олон жил хөдөлмөрлөснийх нь үр дүн. За удаашруулсан байдлаас харагдана. Энэ ч мягмар сүрэн гарцгаа цогцохоо алдсан юм. За өөрөө ингээд хариугүй унаа алдсан. Энэ дээр нь сандраа дээрээс нь дараа давна гэсэн, дараа давна гэхлээр нь сэжиж байгаа юм ингээд. Одоо суганд нэрэгдсэн л дээ. Суганд нэрэгчихлээр зэрэг хий дараад гарцга мягмар сүрэн одоо ингээд илгээр гítчихлээ. За энэ бол одоо их уран их сонин барилдаан боллоо. За ингээд Увсаа аймгийн Кяргас сумын уугуул Монгол газар компани өвөх улсын гарид ган тогтох улсын гарцга мягмар сүрэнгээр долоо давж шөвгийн дөрөвт үлдлээ. Самдангийн Сүхбат зүүн талын тэргүүн магнайд баруун талын тэргүүн магнайд Өвөрхангай аймгийн хужир сумын харьяат Монгол улсын гарид Сумъяабазар нар гарч ирлээ. Завхан аймгийн цагаан чулуут сумын харьяат хангар төв тэвжээний өвөх Монгол улсын гарид Цэрэн пунцаг Увс аймгийн Кяргас сумын уугуул Монгол газар компани өвөх улсын гарид ган тогтох нар хүчит барилдааны 8 даваад барилдахаар зүүн баруун талын зүсүүл дээрээс гарч ирлээ. За ардын төрийн их баяр наадам бол даваа өгсөх тусам улам сонирхолтой манай үзэгчдийн хүсэн хүлээж бүтэн жил хүсэн хүлээж байсан барилдаан бол одоо өнөөдөр болж байна. За ялангуяа энэ жилийн баяр наадам бол маш их онцлогтой боллоо. За өсөх хоёр аваргыг бол түрүүлэх байх гэж их олон хүн итгэл найдвар хүлээлгэж байсан. Энэ жил жаахан тааруухан барилдчихлаа. За Бат Эрдэнэ аваргыг шөвгийн дөрөвт үлдэх байхаа гэсэн нэлээн таамаглал байсан. 8-нд үлдээд Цэрэн пунцаг гарид өвдөг шорооцсон. За ингээд шуудагныхаа уяаг засаж шангалаад эхэллээ. Одоо золгож барилдахтаараа тулж байгаа юм болов уу даа. За чам золгохдоор тулахлаар зэрэг одоо хоёр бөх саналаараа санал нийлж золгох нь үгүй юу гэдэг. За хоёр гардын хувьд бол зүүн золголоо. За Гандогтохын хувьд бол энэ жил бэлтгэл маш сайн байгаа гэдгийг манай үзэгчид бүгд мэдж байгаа. Цагаан сарын барилдаан тэрнээс хойших барилдаанд бол тогтмол сайн барилдаж байгаа ер нь. За зүүн золгоод шуудагдлаа да. За аварга Сүхбат зүүн золгоно гэж санал гаргасан болов Цэрэн пунцгийн хувьд бол одоо баруун золгомоор юм. Зүүн золгочих байх юм. За шахагдсан мордсон. За одоо шатна гэж нэрлээд байдаг. Хэтэрхий одоо шатаж барилдлаа да Цэрэнпунцаг Ардын хувьд бол. Сайхан шатаад шахад татаад гаргаад ирсэн. Зүгээр хөл нь жаахан галтираа орсон байхыг үүсэх арга байхгүй. Зүгээр удаашруулсан байдлаас харуулах байх. Зүүн ялангуяа зүүн хөл халтирсан байж мэдэх талгүй. За одоо удаашруулсан байдлаас харагдаж байна. За шахат татахад нь ингэж өвдгөө нугалаад урдаас нь хамгаалж байхад нь тэнчнээс нь зүтгэж мордож байх юм. Ингэж олон жил барилдсан бөхийн хувьд бол өөрөө алдаа их муухай алдаа гаргаж тэ. Ингээд Төв аймгийн сэргэлэн сумын харьяат Бишрэл хойлтонгийн бөх улсын аварга Сүхбат 8 догож түрүү улаалтахаар шалгарч үлдлээ. За ялангуяа ийм солгой талаараа золгосон байдлаас бол хөдөлгөөн их ирэхгүй бол зүгээр татаад аль нэг нь одоо баруун хөлөө цөмөж эгшиглэж өвдгөөрөө шахат татах байдлаа. За энэ харин одоо дахиад нөгөө түрүүний байдал үүслээ. Мөргөөд хөөсөн. Тэнцвэр бол за ард нь гарчихлаа. За ард нь гарсан тохиолдлуудаа бөхийн чөлөөт барилдааны хүмүүсүүд бол хаяж таарна л да. За одоо удаашруулсан байдлаас харъя. Гол нөхцөл бол энэ мөргөд түрж хөөснөөс за түрүү ингэж түрж хөөгөөд одоо их тэнцвэр алдуулсан. За сумын явцрын хувьд бол сайн тогтсон байна. За сайн тогтоо ингээд талж баруун талаар энэ бол их зөв л дөө. Эгцэлж одоо тогтно гэх юм бол тогтохгүй баруун талаа голж тогтсон байна. За ингээд зүүн шуудагнаас баруун гараар шуудагдсан байдлаас бол суган сэжсэн. За сэжээн дээр бол сайн тогтсон байна. Сэжихдээ бол сэжээд өргөж гаргаж ирсэн. За энэ чэнээс гүйцээж чадаагүй учраас ард нь гарсан. За ард нь гараад наад талаа одоо зүүн хөлөө урдуур нь гიშгсэн байдлаар хашиж ингэж тэвэрсэн барьцыг ингэж чангалчихлаар хүн бие чангалдаг. За тэнд нь бол өргөх бололцоо бол бүрэн бүрддэг л дээ. За ингээд дөрвөн хөллүүлсэн дээрээс нь одоо дараад ингээд тохиолдуулснаар давж байна. За ардын хувьсгалын 83 жилийн ой мөнх наадмад 512 бөх зодолдсоноос Төв аймгийн сэргэлэн сумын харьяат Бишрэл хойлтонгийн бөх Монгол улсын аварга Сүхбат Увс аймгийн Кяргас сумын уугуул Монгол газар компани бөх Монгол улсын гарьд ган тогтох нараар түрүү улаалтахаар шалгарч үлдлээ. За зүүн талын төсвөл дээр Төв аймгийн сэргэлэн сумын харьяат Бишрэл хойлтонгийн бөх Монгол улсын залуу аварга Сүхбат гарч ирлээ. Баруун талын засвал дээр Увс аймгийн Кяргас сумын уугуул Монгол газар компани бөх улсын гарьд ган тогтох гарч ирж байна. Ардын хувьсгалын 83 жилийн ойн хоёр наадмын хүчит бөхийн барилдааны түрүү барилдааны төлөө улсын аварга Сүхбат улсын гарьд ган тогтох нар зүүн баруун талын засвал дээрээс дэвэн дэвсээр гарч ирлээ. За ардын тэрийн их наадманд энэ хоёр өх нэг удаа таарч барилдаж гарьд ган тогтох давсан. За одоо ч яаж барилдах вэ гэж бодоод байгаа юм байх та. Зүгээр Сүхбат аварга бол ташаан толгой яг хажуу талаас нь шуудагдаа, урдаас битгий шуудагддаг байх шиг байна. За урдаас шуудагдахад бол татахад хэцүү. Хүч их саардаг. А зүгээр харин өрсөлдөгчөө бол урагш нь явуулахгүй тулах одоо бас нэг тулаад тогтоох юм уу, хүч сааруулах юм талвий. За гутгуулахааргүй одоо хоёр хөлийг бол бараг хооронд нь хоёр өвдгөөрөө нийлсэн маягтай шахуу хавчиж одоо урагшаа гიშгэж байна. Энэ дээр зөвхөн мордуулахгүй л бол одоо гутгуулахгүй татахлаар зэрэг сөрөөд гутгах магадгүй гэж бодож явах шиг байна аваргын хувьд. За ган тогтохын хувьд бол шуудагны барьцыг та нар анзаарч байгаа байх. Энэ урдаас нь барьсан учраас Сүхбатыг одоо урагш нь алхуулахгүй гэж хамгаалсан л да. За мордоод өөдөөс нь сөрж гутгуулсан маягтай болох үед хутгачих нь үү гэж байснаа зайлаад хавирчлаа. Хоёр хөлийн гიშгэглэл зэрэг байсан учраас тон гიშгэж чадсангүй унлаа. За одоо энд хараа маш их мэдрэмжтэй. Энэ зүүн хөлөөр өөдөөс нь тосгуулж хавирсан. За эндээс ган тогтохын хутгах нь үү гэтэл наашаа зүүн гар тал руугаан тойроод за одоо ингээд хавираа байгаа. За хоёр хөл яг зэрэгэлтэй зэрэгцээ байсан учраас ерөөсөн гიშгэх боломж олдсонгүй, биеэ суллаад тогтох боломж олдсонгүй. Тэгээ мөхийг одоо айхтар юм даацтай энэ барилдаан даваа өгсөх тусам ингэж одоо их гаарч барилддаг бүх өөрөөр хэлбэл одоо бие анги задгай тавьдаг, бие задгай хэрнээс нь тэгээд барилдаан нь улам нягт шигтэй болж байна. Тийм их мэдрэмжтэй тэр мэдэрсэн хэмжээгээр одоо хөдөлгөөнөөрөө гүйцэтгэж мэхээ хийж чаддаг ийм онцлогтой бөх гэдгийг дахин дахин харуулсаар байна. Монгол улсын үндэсний их баяр наадам Ардын хувьсгалын 83 жилийн ойн их баяр наадмад хүчит 512 бөх барилдсанаас Төв аймгийн сэргэлэн сумын харьяат бишрэлт хойлон дэвжээний бөх Монгол улсын аварга Афган самдангийн Сүхбат түрүүлж, Ус аймгийн Кяргал сумын уугуул Монгол газар компани бөх Монгол улсын гарьд Баян мөнхийн Ган тогтох үзүүрлээ. За Афган самдангийн Сүхбат аварга төрийн их баяр наадманд 3 дахь удаагаа түрүүлж далайн аварга цолын болзлыг хангалаа. За ингэснээр өнөөдөр 7 начин 2 гарцга 1 далайн аварга цолтон нэмж төржээ. Сүхбат аварга маань төрийн их баяр наадамд 3 дахь түрүүлж далайн аварга цол хүртэхээр болж Ган тогтох гарьд мөн төрийн их баяр наадамд 3 дахь үзүүрлэж түмэн олноо баясгаж байна. Монгол ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадамд 9-5 түрүүлсэн Төв аймгийн сэргэлэн сумын харьяат Монгол улсын аварга Афган самдангийн Сүхбатад Монгол улсын далайн аварга цолын үнэмлэхийг Монгол улсын ерөнхийлөгч Нацгийн Багванд гардууллаа. Монгол төр, Монгол наадам, Монгол бөх, мөнх тэнгэрийн хүчин дор мянган мянган жил оршин тогтнох болтугай.